Биржийн тухай хууль батлагдах болсон үндсэн шалтгаан нь бол энэ ам нөхцөлтэй холбоотойгоор маш олон сайхан залуусын нэр нь хугарсан учраас баталсан шүү дээ, тухайн сайдаа. Биржийн хуулийн дээр нэмэлт өөрчлөлт орохоор төсөл орж ирж байна. За, санал нэгдэж байгаа одоо ганц байгаа зүйл нь уул уурхайн бүтээгдэхүүнийг дотоодын баяжуулах, боловсруулах үйлдвэрт биржээр дамжуулан арилжихыг нээж өгөх ёстой. Энэ бол орхигдсон байсан зүйл. Тэгэхдээ өгүүлбэр нь бас болно гэж төгссөн байх. Хэрвээ хэлцгэн шийдэгдэх юм бол ажлын хэсэгт орохдоо арилжина гэдгээр нь одоогийн байгаа хуулийн одоо өгүүлбэрийн агуулгатай нь төстэй байдлаар оруулах ёстой байх. За, хоёрдугаарт үнд нь болохоор бүтээгдэхүүний үнд зах зээлийн үнийн индексийн хөдөлгөөн хийнэ гэдэг. Чанар дээр бол нэлээд хэцүү зүйл. Тэгээ манай нүүрсний чанар сайн байх юм бол тэгээд үн маань өсөх юм. Тэгэхээр энийг бас тогтооход ч хэцүү дээ. Тэгэхээр энэ үнийн индекстэй холбоотой би үн буурч байгаа үед яах вэ? Үн ихсэж байгаа үед яах вэ гэдэгт нь хөдөлгөөнийг оруулдаг байх хэвээр. А гуравдугаар нь болохоор дагах хуулиар цөмийн энергийн агентлагийг байгуулах юун дээр тусдаа үзэл баримталтай орж ирэх ёстой байсан байх. Өнөөдөр эрдэс яамдаа ажиллаж байсны хувьд угаасаа дотор ажиллаж байгаа хүмүүсийнхаа одоо ямар чадвартай ч мэдж байгаа учраас тэднийг хийсэн бүх зүйлийг бол дэмжиж явдаг. Чадварлаг хүмүүс ажилт юм аа. Гэхдээ энэ ураантай холбоотой асуудал дээр дугуурсан гишүүд нь адлуулад яг яам нь олигтой хариултыг бол өгөхгүй л байгаа. Тэгээ цөмийн энергийн агентлаг байгуулад өгдөг болоод яг хамгаалдаг болох юм лөө. Гэтэ цөмийн энергийн алба нь бол байгаа шүү дээ. Тэгэхээр тэр цаана олон улстай хүлээсэн үүргээрээ мэдээлэл өгөөд явах субъект нь бол байж л байгаа. За, дөрөвдөр нь болохоор төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээд нь бүтээгдэхүүн солилцох гэрээ буюу том том бүтээн байгуулалтаа дэмжээ гэж. Энэ болохоор одоогийн хууль дээр бол байгаа л заалт шүү дээ. Тэгээ стратегийн гэдэг үгийг нь л авж байгаа юм лий. За, 5 дугаарх нь болохоор энэ биржийн арилжааны үнд ам нөхцөлийг эргэн сэргээхтэй холбоотой. Тэгээ энэ дээр би түрүүн гишүүдийн групп дээр ди парламентын линкийг оруулсан. Яг энэ 14-1 гэсэн заалт ди парламент дээр харагддаггүй тухайн сайдаа. Тэ ингээд download хийхээр харагдаад байдаг. Тэгэхээр чинь одоо хилцүүлэг яаралтай гэд хийгдэггүй. Тэгээ ямар нэгэн байдлаар ди парламент дээр орж ирэхдээ яг энэ заалт нь орж ирээгүй. Тэгэхээр хэн ч мдээгүй. За, ингээ үзэл баримталтай болохоор олон улсын худалдааны танхимаас гарсан журмыг батална гэд. Танхимаас журам баталдаггүй. Тэг зүгээр энэ худалдааны нөхцөлийг л ярь. За, 6 нь болохоор дотоодын борлуул дотооддоо борлуулах журмыг яам өргөн байраа засах батална гэдэг. Тэгээд ийм энд заавал тэгтээ тэргүй нээгээд өгчөж байгаа юм чинь яам орж журам батлах нь бол илүү цохоо. Тэгэхээр энийг бас дэмжихгүй байх юм. Биржийн тухай хууль батлагдах болсон үндсэн шалтгаан нь бол энэ ам нөхцөлтэй холбоотойгоор маш олон сайхан залуусын нэр нь хугарсан учраас баталсан шүү дээ, тухайн сайдаа. Тэгээ одоо бүгдээрээ дахиж олон сайхан залуусын нэрийг хуглах ийм зүйл рүү ухарч болохгүй хаа. 1.5 жил хэрэг 2 жил ч хүрээгүй хэрэгжээд явж байгаа хууль нэг голдрлоо орчиж ил ухарч болохгүй хаа. Тийм 6 агуулгын 5-ыг нь дэмжихгүй байгаа учраас одоо хилцэх хэсгийг нь яалаач дэмжиж чадахгүй байна.